За сайн байцгаана өргөн үзэгчтэй. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энд хорон цугласан нийт үзэгч та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргэж байна. За өнөөдөр бид нар нэгэн хэлэлцүүлэг явуулахаар энэ тавхин хорон цугласан байна. За ингээд өнөөдрийн хэлэлцүүлэгний маань сэдэв бол хүүхдийн эрх хамгаалалт багш боловсрал гэсэн сэдвээр өнөөдрийн хэлэлцүүлэг маань явагдахаар байгаа. За ингээд өнөөдрийн хэлэлцүүлэгт маань бол бид нар 7 зочныг урьж авчирсан байгаа. За одоо ингээд энэ зочдоо танилцуулъя. За хамгийн ихний зочин маань бол Нэгдсэн үндэсний байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Өвгөн Цэцэг таныг урьж байна. За дараагийн зочин болохоор боловсрол соёл шилжүүлэх яамны зөвлөгчтэй Саран танилцуулъя. Дараагийн зочин маань бол бид ас хамгаалахаас нэгэн хүнтэй зочныг урьж авчирсан. Одоо энэ зочин нь Өвгөн дэвсгэр соёлын хөтөлбөр дэвсгэрийн багш Найдан таныг урьж байна. Төрийн бас байгууллагын төлөөлөл Жанжиг таныг урьж байна. Хавхас сургуулийн нийгмийн ажилтан Ган Чимэг таныг урьж байна. За багш нарын төлөөллөөс Орч гэрэл таныг судалсахыг урьж байна. За мэдээж хэрэг эцэг эхийн төлөөллөө өрхөмжүүлдэг гэж бодож байна. За ингээд өнөөдрийн манай хэлэлцүүлэгт эцэг эхийн төлөөллөөс болон Бөөбатар гэсэн хоёр эцэг эхийн маань байна. Яагаад софтвер сурч байна? За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хэлэлцүүлэг эхлэхийн өмнө бид нэг сток үзүүлэх гэсэн байгаа. За энэ сток одоо та бүхэнд үзүүлье. Хүүхэд гэж хэн бэ? 18 нас хүрээгүй хүн бүрийг хүүхэд гэнэ. Хүүхдийн эрхийн тухай хууль. Энэ бол Бата. Бата 10 настай. Батагийн аав ээж нь гэртээ байнга хэрүүл хийж муудалцдаг бөгөөд Бататай үргэлж муухай тааламжгүй харьцдаг. Бата харин аав ээжтэй гомцон уран тоглоомондоо гаргадаг байв. Хүүхэд хүчирхийллээс ангид аюулгүй орчинд эцэг эхийнхээ халамжинд эрүүл өсч бойжих хэрэгтэй. Хүүхдийн хүмүүжилд эцэг эх нь онцгой нөлөөлдөг. Батагийн аав ээж нь салахаар болоход түүнээс юу ч асуулгүйгээр хөдөө байдаг нах захынд нь байлгахаар болов. Бата айлд гэр цэвэрлэж, хонь хариулж, хашаа хороо цэвэрлэж, мод түлээ бэлтгэх зэрэг хүнд хүчээр ажил хийхээс гадна үргэлж загнуулж зэмлүүлдэг болов. Бата аав ээжтэй маш их гомдож байлаа. Хүүхэд өөрт хамааралтай альва асуудлаар шийдвэр гаргахад оролцох хэрэгтэй. Бата хөдөө нах захын дан байхдаа үеийнхэн хүүхдүүдийн адил сургуульд явж, дуртай номоо уншиж, дугуйланд хичээллэж, олон найзтай болохыг маш их хүсэж байв. Энэ тухайгаан ахтаа хэлэхэд зөвшөөрсөнгүй. Хүүхэд гэр бүл, сургууль, нийгмийн арга хэмжээнд өөрийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж, сурч боловсрч хөгжих хэрэгтэй. Батагийн ах зах нь түүнийг наадмаар хурдан морь унахыг шаардав. Бата хүсэхгүй байсан ч хүчээр хурдан морь унлаа. Бата уралдаж байхдаа морьноос унаж хөлөө хүнд гэмтэж хөгжлийн бэрхшээлтэй болов. Хүүхэд гэмт хэрэг аюул олсол сэтгэл санааны дарамтаас бүхий л орчинд хамгаалагдах хэрэгтэй. Хүүхдийн эрхэн тэдний нас хүүс, нийгмийн гарал, биеийн хөгжлөөс үл хамааран бүгдэд адил эрх тэгш байна. Гэхдээ хүүхэд томчуутай адил өөрийн эрхийг бусдаас шаардаж чаддаггүй. Тиймээс хүүхдийг өөрийн эрхийг эдэлж зөв сайн хүн болж төлөвшөртөн төр засаг аав ээж эмээ өвөө ах эгч багш нь тэдэнд эрхийг нь зааж сургаж эрхийг нь эдлэх нөхцлөөр хангах замаар туслах үүрэгтэй. Хүүхдийн эрхийг хамгаалах нь эргэн бүрийн үүрэг юм. За одоо ингээд шууд асуултанд орсон дээр явж байна. Ингээд энэ төрөлцөөс бүх зочдтой бид нар зориулж тус тусад нь асуулт
бэлдэж ирсэн байгаа. За энэ асуудлыг дагуу та бүхнээсээ асуултаа асууж хэлье. За хамгийн ихэнд нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч ууган цэцэг танаас эхнийхээ асуултыг асууя. За нэгдсэн үндэсний байгууллага олон улсад хүүхдийн эрх хамгааллын талаар ямар хөө үйл ажиллагаа явуулдаг юм бэ? Энэ талаар та санаа бодлоо хэлнэ үү? За юуны өмнө энэ туран цугласан хүмүүстэй энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр манай нэгдсэн үндэсний байгууллага бол ерөнхийдөө хүний эрх болоод хүүхдийн эрх за мөн олон улсын аюулгүй байдлын сахин хамгаалах талаар үйл ажиллагаагаа явуулдаг. Тийм учраас яг хүүхдийн төлөө гэх юм бол тэдний боловсрол нийгмийн сэтгэл зүй болоод хэрхэн хөгжиж байна вэ гэдэг талаас нь ерөөдөө нэгдсэн үндэсний байгууллага ажилладаг байгаа. За тэгээд нэгдсэн үндэсний байгууллага маань 1945 оны 10 сарын 24-нд Америкийн нэгдсэн улсын Калифорни мужийн Сан Франциско хотод 51 гишүүн орнотойгоор анх үүсгэн байгуулагдаж байсан. За тэгээд нэгдсэн үндэсний байгууллага нь болохоор нэгдсэн үндэсний байгууллага гэдэг нь ерөнхийдөө олон улсын хууль, эдийн засгийн хөгжил, аюулгүй байдал, нийгмийн асуудлууд болоод хүний эрхийн талаар олон улстай хамтран ажилладаг ийм байгууллага байгаа. За тэгээд нэгдсэн үндэсний байгууллагын маань гол зорилго нь бол олон улсын хэмжээний асуудлыг шийдвэрлэх, эрх тайван аюулгүй байдлыг сахиулах, хүний эрхийг хамгаалах, түүний тул улс орнуудын харилцааг зохицуулах байдаг. За хамгийн гол зорилго нь бол эрх тайван аюулгүй байдлыг сахих ийм гол зорилготой байгаа. За тэгээд үүний дараагаар бол нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрх гэдээ ярьж байгаа учраас хүний эрхийн түгээмэл тухайг бол маш чухал. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 1948 оны 12 дугаар сарын 10-ны өдрийн 217-гийн А3 дахь долоор Парист хүний эрхийн тунхаглал бол батлагдаж байсан. За тэгээд энэхүү тунхаглал нь дэлхийн 2 дугаар дайны тунхаглалаас үүдэж хүн бүхэнд төрлөх эрх бий заяасан байдаг ерөөдөө хэмээх санааг энэ санаанаас бол үүдэлтэй. За нийт 30 зүйл заалтаас ерөөдөө үүддэг. За дэлхийн 2 дугаар дайны үеэр холбоотныхны буюу Их Британи, Франц зэрэг холбоот улсууд хүний дөрвөн эрхийг бүхэн зөвшөөрөн хэрэгжүүлэхийг уриалж байсан. Энэ болохоор яг ямар дөрвөн эрх вэ гэхээр үг хэлэх хэрэгжүүлөө, за тэгээд шашин шүтэх хэрэгжүүлөө, айцаас ангид байх хэрэгжүүлөө, за мөн хүслээс ангид байх хэрэгжүүлөө гэсэн энэхүү дөрвөн эрхийг бол хэрэгжүүлэхийг анх уриалж байсан. За тэгээд нэгдсэн үндэсний байгууллагын тунхаг бичиг хүний үүрэгцийн нэр хүнд зайлшгүй эрхийн төлөө гэдгээ нэгдсэн үндэсний байгууллага илэрхийлж бүх гишүүн орнуудаа яс үндэс хүйс хэл соёл болон шашныг харуулцгүйгээр хүний эрхийн зайлшгүй эрхжүүлэг зөвшөөрөн сурталчилгыг уриалсан байдаг. Үйл ажиллагааны талаар ярих юм бол ерөнхийдөө Монгол улс дахь нэгдсэн үндэсний байгууллага энэ суурин төлөөлөгчдийн төлөөлөгчд бол хаана хүний эрх, хүүхдийн эрх зөрчигдөж байна, хаана аюулгүй байдал үүсэж байна. Тэнд бол тулж ажилладаг. За тэгэхээр хүүхдийн тухайд ярих юм бол хөдөө мал малж байгаа хүүхдүүдээс эхлээд сургуулийн завсарсан болоод за сурах орчин нөхцөл бүрдэж чадахгүй байгаа аюулгүй байдал байгаа тэр хүүхдүүдийн төлөө ажилладаг. Жишээ аваад үзэх юм бол сая Баянгарын аймагт гэхэд үерийн аюулаас болоод үерийн аюул гарсан шүү дээ. Тэрнээс болоод ерөнхийдөө хүнд орчин нөхцөлд байгаа айлгуулууд гэхэд нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгчдийн аймгийн засаг даргатай хамтарч ажилладаг байх жишээтэй. За тэгээд мөн за бас нэгэн жишээг дурдж өгөх юм бол 2015 оны 7 сарын 25-нд за хүүхдийн нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн суурин төлөөлөгч ноён Роберта Бенс гэхэд мөн хүнд хөдөлмөр эрхэлж буй
хүүхдүүдийн одоо тэр орчин нөхцөлийг бас судалж түүнээс одоо хэрхэн зөрчсөн сэтгэл арга замыг бас ярилцсан байгаа. За, сайн ярьсан баярлалаа. Дараагийн асуултыг профессор Соён Шилбэгийн яхад нэмэгдсэн сарын бүрийн танаас бодуулъя. За, хүүхэд хамгааллын тухай хууль нь манай асуудлаас цааш нөлөөлж орж ирсэн байгаа. Энэ хуулиар хүүхдтэй холбоотой ямар чухал ямар асуудлыг шийдвэрлэж өгсөн бэ? Энэ талаар таны бодлого. За баярлалаа. Энэ хуулийг баталснаар хүүхэд хамгааллын үндэсний тогтолцоог бий болгосон. Өөрөөр хэлбэл нийгмийн бүхэл орчинд хүүхдийг бүх хэлбэрийн хүчирхийлэл дарамт мөчлөгөөс хамгаалах урьдчилан сэргийлэх холбоотой харилцааг зохицуулахад оршино. Монгол улсын нийт хүн амын 48% нь 0-18 насны хүүхэд байдаг. Хүүхдийн эрхийн конвенцэд 1989 онд нэгдсэн үндэсний байгууллагаар батлаж элсэн орсон байгаа. Хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль хүүхэд нь иргэний харьяалтай байх, амьд явах, эсрэг мэнд хамгаалах, тоглох, наадах, сурч боловсрох, үзэл бодоо чөлөөтэй илэрхийлэх гэх мэт хэрэгүүд батдаг. Тэгээ хүүхэд хамгаална нь хүүхдийн бүрийн нийгмийн бүхий л орчинд альва дарамт хүчирхийлэл, мужид үл хайх явдлаас хамгаалахыг хэлнэ. Хүчирхийлэлд өрсөн хүүхэд хараа хэмтгүй хүүхэд үл хөдлмөр эргэлдэг, сургуулиас завсарсан эцэгхийн хайр халамж хүртэхгүй байгаа хүүхэд, үлсний цөөхөн хүүхэд эдгээрээс гадна хүмүүсийн доогдол сургалтын хоцрогдол зэргээс болж анги хамт болондоо гадуур хөрдөг дарамж халны төгтөг цөөнгөө гараад байгаа. Иймээс багш эдгээр хүүхдээ ажиллах ордог арга барил эзэмших хүмүүсийн эерэг аргын өсөл санааг үйл ажиллагаанаар нэвтрүүлэх нийт тулгамдсан асуудал болоод байна. Хүүхдийн янз бүрийн нөхцөл байдлыг харгалзан үзэж, сургууль хүмүүжүүлэх үйл ажиллагаагаар нь дамжуулан тэрнийг нийгэмд идэвхтэй болгоход дэмжих нөлөөлөх гэх бол сургуулийн гол зорилго юм аа. Хүмүүсийн эерэг хандлага нь хүүхдийн эрхийн болон боловсролын зарчмуудад суурьсан тэдний төлөвшөлт хөгжлийг шинжлэх ухааны үндэстэй бүрдэн жолоодох явдал юм аа. Монгол Улсын боловсролын тухай боловсрол нь хүмүүндэг ажилласан тасралтгүй бүхнийдэг бүтээмжтэй байх, иргэн бүрт суурь боловсролыг заавал түгээх, эзэмшүүлэх, энэхүү заалтар үндэс болгон боловсролыг эзэмших, хөгжих тэгш боломж олох боловсролын нээлттэй уян хатан үйлчлэгийг хөгжүүлэх нь чухал юм аа. За одоо дараагийн асуултыг Өвөр Монголын Улсын сургуулийн хөлбөмбөр буур дээд сургуулийн багш Нандин танаас асуултад тавих гэж бодож байна. За нэгсэндээ одоо Өвөр Монголын Улсын сургуулийн дундад ус гэж яддаг тийм ээ. За энэ усад хүүхдийн хамгааллын талаар ямар хууль ажиллагаа явуулах юм бэ? Энэ талаар та. Өнөөдрийн мэндийг хүргэе. Би өнөөдөр та бүхэндээ Өвөр Монголын хүүхэд багцуудад эрх хамгааллын тухай дүгнэн танилцуулга хийх гэсэн юм аа. Хамгийн түрүүнд багш сургашаас хүүхдийг хамгийн түрүүнд амь насыг түрүү хамгаална. Дараад нь бие махбод, дараад нь эрүүл мэндийн эрх хамгааллыг гүйцэтгэх юм байна. Тэгээд түрүүгээр нь сургачийн хувийн явуулалтыг эрх гэж байна. Эргээд дараад нь нэр төрийн эрх, сургачийн нэр төрийн эрхүүдийг хүнд байдаг. Бичгийн хүүхэд гэсэн чинь өөрийн гэсэн нэр төрөө хамгаалахыг дотроосоо бүдгүй болгож бидэнтэй таниулахыг хүсдэг. Эргээд 3 дугаарт нь болохоор өв хөрөнгөний эрх, сургачийн өв хөрөнгөний дураараас сүнг бохчид шууд уудалж болохгүй заавал зөвшөөрлийг авсан байх хэрэгтэй. За түүний үтсэд багш энэ хуулийг эзэмшсэнийг үндсэн дор хамгийн түрүүн багш нар уламжил заан сургаалтын арга барилын хувиргаан. За 2 дугаарт нь болохоор багш болгон шалгалтанд зориулсан мэдлэгийг эзэмшсэн байх хэрэгтэй. Эрх хамгааллын мэдлэгийг эзэмшсэн байх хэрэгтэй. За түүний улмаас улам нэг алхам хууль цаазын дүрмийг төгөлдржүүлнэ. Хамгийн түрүүнд заан сургаалтын арга барилыг шинжилнэ. Уламжид арга барилаар сургачийг заан сургаалт байж болохгүй. За 2 дугаарт нь болохоор хүнээр үндэс болгохыг баримтлана. За хүн болгон дээр өөр гэсэн өрх байна. Тэнийг багшаас тэнийг хамгааж өгөх хэрэгтэй. За 3 дугаар нь болохоор багш сурагч болон эцэг хууль цаазын хамгааллын мэдлэгийг үжин ухамсарыг танин мэдсэн байх хэрэгтэй. Үйл явдал нь болохоор
сургуулиас жоохон байгууллага гариг болгоны нэг гаригийн тусгай нэг хичээлээр сурагчдад 2 хичээл моралын хичээл дахиад зан дарахад өрөөл хамгаалал багц зүйн өрх хамгааллын мэдлэгийг эзэмшүүлсэн хичээл зориулан орно. За энэ нь болохоор гаригийн суртал ухаан агуулга гэж хэлдэг. Хоёрдугаар нь болохоор сарын суртал ухаан агуулга. Хуулийн систем ухаан тогтолцоо болон амар түвшний сэргийлэг материалыг сурагч эцэг эхнэрт сар болгоныг түгэн өгдөг. Тийм юм A4-ийн цаасан дээр тусгай тийм хууль цаасыг өгөөд сурагчаас багш гэж эцэг эхтэй авч өгөх тийм мэдлэгийг эзэмшсэн байх хэрэгтэй. Гуравдугаар нь болохоор оны суртал ухаан агуулга. Оны суртал ухаан агуулга болохоор хугацаа онцос дахиад 6 сарын сүүлчид шүн сургуулийн хугацаа эхлэхээс өмнө багш гэрийн ахмад эцэг эх гэсэн үг. Тэгээд сурагч нар булталаа нээж агаад дараа жилийн зам харилцааны амар түвшин дараа жилийнхөө дүнэлт хийх тийм дүнэлтийн хурал, суудлын хурал хийх юм байна. Энэ нь болохоор сурагч болон багш нарын үйл ажиллагаа. Эргээд багц зүйн хүүхдэд дамжин хууль суралцах. Багц зүйн хүүхдийн суралцах болоод дунд насны ангийн суралцах хууль өрх хамгааллын суралцах арга барил нь адилгүй. Багц зүйн хүүхдүүд болохоор насанд хүрэгчдийн хамгаалах хууль, зам харилцааны амар түвшин, сурагчдын цахилгаан батгээд 3 хууль цаадыг багш нар өөрөө сурагчид заан сургаал өгөх хэрэгтэй. Дахиад дунд ангийн хүүхдэд нь болохоор хичээлийн сууд цагаан ашиглан хууль цаазын мэдлэгийг өөрөө унших буюу улсаар хайрлах дүрм тогтолцоог өөрөө уншиж танин мэдэх хэрэгтэй. Хуулийн системийн үжил ухамсар эцэг эх болгочид өх орны сэтгэлийг хүмүүжүүлнэ. Сүүлд нь дүнэлтэд болохоор багц зүйн хүүхэд бол манай улсын ирээдүй. Тийм учраас үндэсний хүсэл найдлага юм хүүхдийн өрх хамгааллын өн төрөнд талууж багш болсны хувьд бид нар өрх хамгааллын сайн түгэн сурталчилах хэрэгтэй. За баярлалаа. За ингээд өөрсдөө оюутнуудаас эсвийн өрөөнд хэдэн асуудлыг бол тодруулсан байгаа. Тэгээ ингээд дэлгэцэндээ харлаа хандуулах гэж байна. Нэг зүйл сурвалжлага бэлтгэсэн байгаа. Сайн тань өнөөдрийн мэндийг хүргэе. Танаас нэг асуултыг тодруулах гэсэн юм аа. Багш мөрчлөө сурж байгаа оюутнууд ер нь яагаад хүүхдийн хамгааллын талаар мэдэх ёстой юм болоо? Та яагаад энэ ер нь асуудал нь чухал юм бол та өөрөө бодлоор болсноо хэлнэ үү? За, юуны өмнө өдрийн мэндийг хүргэе бүгдэнд нь. За, тэгээд бага усны хүүхэд нь болохоор өөрийгөө хамгаалах чадваргүй байдаг учраас яг тухайн хүүхдүүдтэй зохих хэмжээгээр нь бид нар багш хүн одоо хичээл өглөө хичээлдээ ирэхэд нь яасан эсийн асан хөвгөрч яцарсан байдлыг бүгдийг хамгаалж бид нар тэр эцэг эхчүүдтэй харьцах учраас багш хүн зайлшгүй тухайн хүүхдийн эрхийг хамгаалах талаар зайлшгүй мэдлэгтэй байх ёстой гэж бодлоо. Бидний танаас нэг асуултын талаар тодруулах гэсэн юм. Багш мөрөөд сурж байгаа оюутнууд ер нь хүүхд хамгааллын талаар ер нь мэдэх ёстой юм болоо. Энэ талаар ер нь мэдэх юм ямар ашигтай юм болоо. Мэдээж олон улсад нийтээр бүлээн сурч хүүхдийн эрхийн хуулийг конвенцийн дагуу гэж авсан байдаг. Тэгээ үүнээр уламжлаад манай улс ч гэсэн олон улстай хамтдаа одоо оны эрхийг үзэлтэй амьдлаар авах хэрэгтэй гэсэн бодлоо авч үзэж байгаа. Тэгээд яагаад мэдэх ёстойг бол мэдээж бид багш мөрөөр сурч байгаа. Хүүхдийг хамгийн их хайрлах ёстой, өөрийнхөө хүүхдийг хайрлах ёстой учраас хүүхдийн эрхийг нэгс тавих ёстой. Өөрийнхөө эрхээс илүүтэйгээр. Тэгээд өөрийнхөө хүүхд өөрийнхөө эрхийг дээр тавьж байгааг мэдсэн хүүхдүүд мэдээж хүүхдүүд багштай мэдээж хайртай, дуртай байна тийм мэдээж зэрэгтэй явах хэрэгтэй. Гэвч ингээд өөрсдийн эрхийг боогдуулж хадгалсан юмор ингээд байна гэж байхгүй шүү дээ. Тийм болохоор бид нар багш мөрөөс сурч байгаа болохоор хүүхдийг дээдлж хайрлах хэрэгтэй байгаа. Таны өдрийн мэндийг хүргэе. Танаас нэг асуулт асуусан. Таны бодлоор багш мөрөөс сурч буй оюутнууд хүүхдийн эрх хамгааллын талаар мэдэх ёстой юм болоо? Яагаад энэ чухал юм болоо? Сайн байна уу? За бага насны хүүхд бол тэгш хэрэгтэй байх ёстой. За хүүхдүүд одоо үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж насан туршидээс одоо яагаад гэсэн асуулт байг тавьдаг. Тэгээ яагаад гэсэн асуултыг одоо хариулснаар
бага насны хүүхд одоо шинэ зүйлийг мэдэж авдаг. Мэдгүй зүйлээ одоо мэдэж авдаг байгаамаа. Тэгэхээр цаашаа одоо хүүхдийг тэгээд одоо хөдөлгөөний одоо хязгаарлаж болохгүй бага насны хүүхдийн цэцэрлэг тахт нь одоо хүүхдийн одоо хөдөлгөөнийг нь одоо хязгаарлаж болохгүй. Хүүхд одоо цэцэрлэгтээ одоо сурч хөгждөг байгаа юм. Таны өдрийн мэндийг хүргэе. Танаас нэг асуулт асуух юм. Таны бодлоор одоо босмолоос болчихсон оюутнууд хүүхдийн хамгаалсан бодлоор ер нь мэдээлэл авах хэрэгтэй юм болов уу? Энэ ер нь ямар ач холбогдолтой юм болов уу? Өөрөөр болдог юм уу? Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд хүүхэд гэдэг бага насны хүүхэд цэцэрлэгийн хүүхдийн насны одоо тэр тусмаа сургуулийн насны хүүхдүүдийн фик докторсоо одоо тоглоомор биш тоглоулаа. Одоо тийм үрийг одоо өөр цаашид өжих боломжийг 4-5 одоо хүүхэд дэвш эрхтээ тоглох гэхдээ эрхийн богдолцохгүй тэр талаас нь илүү багшийн хүнийг алцаач гэх юм аа. Ингээд иймэрхүү сурвалжлага бэлтгэсэн байгаа. За энэ сурвалжлагын ямар ач холбогдолтой байсан бэ гэхээр ерөнхийдөө энэ одоо өнөөгийн Монголын нийгэмтэй хүүхдийн эрх хамгаалал нь ямар хөө байгаа, ард иргэд ирмэн хүүхдийн эрх хамгааллын талаар ямар хөө бодолтой явдгийг энэ бүгдийг сонсох үүднээс бид энэхүү сурвалжлага бэлтгэсэн байгаа. За ингээд дараагийн асуултыг төрийн бас байгууллагын төлөөлөгч Жажиг танаас тодруулъя. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эрх хамгааллын өнөөгийн байдал ерөнхийдөө ямар хөө байгаа вэ? Энэ талаар үзэгчтэй болон энэ зочдтой мэдээллийг таныг өгөх гэж байна. За Монгол улсын хуульд бол за хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд сурч болохгүй гэсэн тийм заалт мэдээж байхгүй. Хүүхэд болгон сурч хөдөлмөр хэрэгтэй байгаа. За өнөөдрийн хувьд гэх юм бол за босор соёлын шинжлэх ухааны яамны төрийн бас байгууллагын зүгээс мөн босор соёлын байгууллагатай зэсгээ хамтран за 2014 оноос 2018 оны хүртэл маш олон арга хэмжээнүүдийг хамтарч ажиллаж байгаа. За тэрний маань зарим үр дүнгууд нь зэсгээ гараад эхэлсэн байгаа. За жишээлх юм бол одоо сонсогдлын бэрхшээлтэй одоо хөгжлийн бэрхшээлтүүд маань 100% гэж үзье тийм үү. Тэнгүүд за тэр 100% гэдэг маань 13% нь л өртөө тэр яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийнхаа тэр сурах хөстэй сургуультай сурч чаддаг. Тэр үлдсэн 90% яасан бэ гэхээр за сурч чаддаггүй ч юм уу эсвэл сурах таатай орчин нөхцөл бүрддэг учраас сургуультай явж чаддаггүй ингээ орхигддог. За тэр байдлыг ингээд тавьж бид дүгнэлт хийгээд за энэ 90%-ийг яаж 10% руугаа шилжүүлээд нийтэд ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээ өөрсдөө сурч хөдөлмөр эрхээ одоо яаж хэрхэн хамгаалах вэ гэдэг асуудлыг авч үзээд за одоо тийм тэр хүүхдүүдийн одоо тэр хөгжлийн бэрхшээлтэй 16-аас дээш насны хүүхдүүдийн хөгжлийн бэрхшээлийг тийм судлаа явуулсан. Тийм бүр техник технологи одоо тийм авчраа за тийм бүр тэрийгс одоо ингээд шалгах тийм комисс гэсэн ингээд ажилласан байгаа. За тэр нь ямар хүчтэй комисс юм бэ гэхээр за мэдээж тэр хүүхдүүдийн 16 насны хүүхдүүдийн хөгжлийн бэрхшээлийн одоо ингээд судалснараа одоо шатнд нь одоо ингээд тэр хүүхдүүд хичээл зааж сурах гэсэн үг байхгүй юу? За тэгэхээр тэр жишээ одоо за жоохон бага зэргийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээ их юм тэрийг одоо ингээд тусна тийм бага дунд их гэх ингээд англиар за мэдээж тэр хүүхдүүд ингээд хичээлийн зааж гэсэн үг байгаа. За ямар за 2014-өөс 18 онд ярьсан тийм ээ. За энэ хугацаанд ч гэсэн мэдээж та бүхэн ингээд олон нийтийн одоо ингээд телевизээр үзсэн бол одоо нөгөө сонсголгүй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань за одоо нөгөө хичээл хаялтыг өгсөн тийм ээ. Одоо нөгөө багш нар маань одоо хангалтгүй байх, охины хэл мэдэхгүй байх. Одоо тэрээс сур таатай орчин нөхцөл маань ингээд бүрдэхгүй нэгсэн үгээс тэгэхээр тэр бүгдийг зэн хаалцсан мэдсэн байгаа. За тэгээд гадаад улсад за охины хэлний чиглэлээр одоо багш нарын гэсэн ингээд бэлтгэсэн байгаа. Нийгмийн ажилтан, сэтгэл зөвлөгч одоо тийм хүмүүсээс ингээд бэлтгэсэн байгаа. За өөр давхар ямар зүйлүүд ингээд судалж байгаа вэ гэхээр тэр энэ хүүхдүүд дахиад цаашдаа яаж хөгжих боломжтой вэ гэдэг асуудлуудыг ингээд судалж байгаа. За мэдээж энэ хүүхдүүд сурахт маань хамгийн түрүү сургуулийн орчин маш чухал. Түрүүн хэлсэнтэй багш, эмч зөвлөгчгээс за энэ дээрээс нийгмийн ажилтан бас байдаг. Энэ хүмүүс маань ч гэсэн тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй харьцах маш олон ур чадвар хэрэгтэй. Маш олон талын мэдлэг хэрэгтэй. Тэр хүүхдүүдэд ингээд сэтгэл санаа дотроо бодж байгаа зүйлийг ингээд илэрхийлэх тэрийг ойлгохгүй хүмүүс зөндөө байдаг шүү дээ. Тэгэхээр тийм хүмүүсийг ч ингээд бэлтгэх юм ингээд маш чухал гэж үзсэн байгаа. За энэ дээр бас хамгийн сүүлд нэг юм хэлэх юм бол туслах багш гэдэг байна.
Яг туслах багшийг юм явж үзсэн юм бэ гэхээр за тэр хөгжлийн бэрхшээлүүдтэй ангийн багш нэж байгаа тийм. За тэр ангийн багш нар маань хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд заах хичээлээ тэр хичээлээр зөвхөн анхаарлаа хандуулах боломжтой гэсэн. Өөр зүйл анхаарлаа хандуулахгүйгээр харин туслах багш маань болохоор за тэр багшийнхаа яг ангийн багшийн зааж байгаа хичээл дээр болгоомжтой хүүхдүүдтэй хэдэн тогтмол хайсаж ярилцсан гэсэн үг байгаа. Хэлцүүлэг маань яг дундаа ороод сайхан үргэлжилж байна. За ингээд хэлцүүлэгнийхаа дараагийн асуултыг 5 дугаар сургуулийн нийгмийн ажилтан Ган Чимэг танаас асууж тодруулъя гэж бодсон юм аа. За асуулт маань юу гэхээр хүүхдийн хүмүүжил сургуулийн орчин ер нь хэрхэн нөлөөлж байна вэ? Энэ асуултанд та хариулна. Бүгдэнд нэг өдрийн мэнд хүргэе. Хүүхдийн хүмүүжилт сургуулийн орчин бол нөлөөлдөг. Хүүхэд бие хүн болон төлөвшөд, нийгмийн орчинд бие хүн болон төлөвшөд сургуулийн орчинд нөлөөлөх хүчин зүйлс нь гэх юм бол багш нар сургуулийн хамт олон багш эцгийн хоорондын харилцаа, багш сурагчдын хоорондын харилцаа, сурагчдын хоорондын харилцаа эдгээр зүйлсүүд тухайлан юу яадаг? Нөлөөлдөг. Тэгээд сургууль нь өөрөө тухайн хүүхдийг сурч боловсрох, хөгжих үйл явцыг дэмждэг сэтгэл зүйн болон материалын орчин. Тиймээс сургуулийн орчин нь хүүхэд бүр сурч хөгжих таатай, аюулгүй, хүүхдэд ээлтэй, хүчирхийлгүй орчин байх ёстой. Ийм орчин суралцсан хүүхдүүд өөртөө итгэлтэй, нийгмийн идэх бодлого сайтай байдаг бол эдгээрээс эсрэг орчин суралцж байгаа хүчирхийлэлтэй тэр одоо нэг хөгжлийн бэрхшээлтэй эсвэл нэг сургуулийн хоцрогдолтой хүүхдүүд нь сурах хүсэл нь буурсан, тэднэртэй багш нар харьцаагүйгээс сурах хүсэл нь буурсан, нийгмийн идэвхтэй бүрэг ичимхий болдог байгаа. Ийм хүүхдүүд нь энэ хүүхдийн хүмүүжил нэг сөрөг нөлөө буюу хүмүүжлийн давхалттай болох эхлэлтийн дэмждэг. За баярлалаа. Өнөөдөр нийгмийн ажилтан Ган Чимэг маань бол их энэ тулгамдаа байгаа асуудлуудыг гаргаж ирж ярьлаа. Энэ чинь та бүхэнд таалагдсан гэж хэлдэг байна. За ингээд дараагийн асуултаа багш нарын төлөвлөлөөс асууя гэж бодож байна. За ингээд сургуулийн орчинд хүүхдийн эрх хамгаалах юу ямар байдалтай байгаа вэ? За энэ багш хүний хувьд бол энийг сайн мэдж байгаа. Энэ талаар зөрчтэй мэдээллийг танаас хүсэж байна. Баярлалаа. Юуны өмнө энэ танхимд хөрөн ирсэн байгаа та бүхэнд энэ өдрийн хүргэе. За тэгээд багш хүний хувьд авч үзэх юм бол хүүхд бол хүн төрөлхтний ирээдүйн хойч үед идэвгүй өнөө юм. За тэгэхээр хүүхд насны хамгийн их цагийг өнгөрүүлдэг газар бол мэдээж сургууль. Харин энэ хүүхдүүд бол сурч боловсрох эрхийгээ хүрээнд сургууль сурч боловсрож байгаа. Тийм учраас сургуулийн орчин маш цэвэр цэмцгээр эрүүл таатай орчныг бүрдүүлсэн байх ёстой. Мөн дээрээс хөгжүүлэхгүй орчин бүрдүүлсэн байх ёстой гэж үздэг. Тэгээд энэ сургуулийн орчин материалын ба материалын бус гэж хоёр ангилж авч үздэг. Материалын орчин гэдэг нь юу гэх вэ гэхээр сургуулийн спорт зал, номын сан, ариун цэврийн өрөө, анги танхим гээд бүх зүйлийг хэлнэ. Мөн сургуулийн дотор байр, сургуулийн автобус, мөн ном сурах бичиг бусад хэрэглэгдэхүүнүүд багтдаг байгаа. За энэ сэдвийн өрөөнд бид нар бас сургуулийнхаа багш нартай ярилцлага хийсэн байгаа. За энэ ярилцлагаас та бүхэндээ хүргэе гэж бодож байна. Сайн байна уу? Таны юуны өмнө өдөр мэндийг хүргэе. За баярлалаа. Танаас нэг асуулт асуусан юм аа. Таны бодлоор одоо багш нарын сургалтч буй оюутнуудад хүүхдийн эрх хамгааллын талаар та ямар зөвлөгөө зөвлөмжийг өгөх вэ? За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр ер нь хүүхдийн эрх, хүүхдийн хамгааллын асуудал бол одоо дэлхийн нийтээ тий мөн ялангуяа манай Монгол улсад бол одоо сүүлийн жил маш их яригдчихж байгаа. Тэгэхээр хүүхд хамгааллын чиглэлээр олон одоо байгууллагууд үйл ажиллагаа өгж олон хүмүүсийн анхаарлаа хандуулж байгаа хэдий ч
хүүхдийн эрхийн асуудал, хүүхдийн хамгааллын асуудал бол одоо өнөөдрийн нийгэмд бол маш урт хүнд одоо анхаарал асуудал хэмээрээ л байна. Тэгэхээр манай багш мэргэжлэр суралцж байгаа оюутнуудын хувьд юуны түрүүнд хамгийн түрүүнд манайх одоо өнгөрсөн 2017 онд Монгол улс хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхдийн хамгааллын тухай хууль гэдэг хоёр үндсэн хуультай болсон баггүй, хоёр тусдаа хоёр хуультай болсон. Тэгэхээр багш мэргэжлэр суралцж байгаа оюутнууд хамгийн түрүүнд бол энэхүү хоёр үндсэн хуулиа бол маш сайн мэддэг байх хэрэгтэй. Хүүхдийн эрхийн хамгааллын хүүхд хамгааллын хуулинд юу заагдсан юм бэ? Хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулинд юу заагдсан? Энэ салбар хоёр хуулиар мэдхийн одоо мэдхээс гадна бүх сургуулийн өмнөх боловсролын байгууллага болон ерөнхий боловсролын сургуулиуд маань манай аймгийн сургуулиуд маань бүгд хүүхд хамгааллын бодлоготой болсон байна. Тэгэхээр тэр сургууль цэцэрлэг бүрийн одоо хүүхд хамгааллын бодлого ямар юм бэ? Яг өөрийнхөө сургуулийн цэцэрлэгийг хөрсөнд буулгаад өөр боловсруулагдсан байна. Тийм болохоор сургууль цэцэрлэгийн хүүхдийн хүүхд хамгааллын бодлогоо маш сайн судлах хэрэгтэй. Дээрээс нь хувь хүн өөрөө хүүхдийн эрхийн болоод хүүхдийн хамгааллын талаар одоо мэдлэгтэй. За мөн яг гэхээр хүүхдийн эрх зөрчигдсөн тохиолдлыг илрүүлэх чадвартай. Хэрвээ хүүхдийн эрх зөрчигдсөн байх юм бол тэрийг яг таслан зогсоох бас анхан шатны тийм мэдгэдэггүйтэй байх хэрэгтэй. Тийм учраас одоо багшаар мэргэжлэр суралцж байгаа хэвцээ л одоо энэ одоо хууль дүрм эрх зүйн баримт бичгүүд хийгээд одоо хэрэгжиж байгаа. Мөн одоо яг хүүхдийн яг ямар орчинд яаж одоо зөрчигдөд байгаа юм бэ гэдэг талаар бас өөрөө кейс судлаад тий өөрөө бас энэ дээр бас анхаарлаа хандуулаад өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээд багш нь өөрөө хүүхд хамгааллыг аюул сайн мэддэг. Тэгээд хүүхдийн эрх зөрчигдөж байгааг илрүүлэх чадвартай. Хүүхдийн эрх зөрчигдсөн тохиолдолд ямар арга хэмжээ авах вэ гэдгийг мэддэг ийм одоо мэдлэгтэй байх юм бол хүүхдийн эрх сургуулийн орчиндс хамгаалагдах нэг одоо бас арга нь бас байж болох юм аа гэж бодож байна. Танд юуны өмнө өдрийн мэндийг хүргэе. Танаас нэг асуулт асуусан юм аа. Таны бодлоор одоо багш нэрээр суралцж байгаа оюутнуудад одоо хүүхдийн эрх хамгааллын талаар ямар зөвлөгөө зөвлөмж өгвэ? За багш болгож байгаа юм сайхан мэргэжлээр суралцж байгаа нийт оюутнуудаа бас энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд бас энэ мэргэжлээр оюутан залуучууд бэлтгэж байгаа манай дордсон мөн багш нартай багш нарын эрхийн өдрийн мэндийг хүргье. Тэгээд ер нь багш болгож байгаа хүмүүс яагаад хүүхдийн эрх хамгааллын талаар заашгүй мэдэх ёстой байдгийг гэхээр 2018 оны 7 сарын 31-нд манай Монгол Улсын боловсрол санхүү спортын сайдын А476 тоо тушаал гарсан юм байна. Энэ тоо тушаал дээр сургуулийн орчинд хүүхд хамгааллын бодлогын загварыг батлаад өгсөн байгаа. Тэгээд маш олон хуулиараа багштай ирээдүйд одоо багш болох гэж байгаа та хүүхдийн эрхийг хамгаалах олон үйл ажиллагаанд үүрэг хүлээсэн байдаг юм аа. Тэр утгаар нь та хүүхдийн эрхийн зөрчлөлийг багасгах, хүүхдийг эрсдэлгүй орчинд амьдрах, сурах нөхцөлийг бүрдүүлэхэд асан хамгаалагч гэдэг утгаараа та маш идэвхтэй хариуцлагатай орох учраас залуучууд маань энэ чиглэлийн ажлыг уншдаг, судалгааны ажил хийдэг, бас нөлөөллийн ажлыг идэвхтэй болцтой байгаасаа гэж багшны зөвлөмөрөө тэгээд дорн сургуулийн нийгмийн оюутнууд яг энэ хүүхдийн эрхийн асуудлаар тусгай 3 кредитийн хичээлүүдийг нийтдээ 6 кредитийн хичээлийг бас судалдаг. Бусад хичээлүүдээр олон бүлэг сэдвүүд рүү ороод судалждаг учраас тэд нэр харьцангуй мэдээлэлтэй байдаг. Тэгэхээр үеийнхээ залуучуудтай хамтраад энэ хүүхдийн эрхийн хамгааллын тухай илүү сайн судлаад манай дорн сургуулиас гарсан оюутнууд маань энэ чиглэлээр илүү туршлагатай болоод гарвал одоо хүмүүст зах зээл тамирыг хүлээж авах бэлэн байна л гэж хэлээд байгаа юм шиг хүсье. За ярилцлага өгсөн танд баярлалаа. Баярлалаа. Болцсноо. За багш нар маань зөвхөн бидэрт хэлдэг зөвлөгөө зөвлөмж энэ хүүхдийн эрх хамгаалал ямар хөө байдалтай байгаа Монгол улсад ямар хөө хууль дүрм тогтоомжууд гарсан энэ бүгдийг багш нар маань нэгэнгүй бүхэн цаахан тайлбарж өглөө. Ингээд хоёр ярилцлага өгсөн багштаас дахиад баяр хүргэсэн байна. За одоо дараагийн маань асуултаа тавих гэж байгаа хүмүүс бол мэдээч хэрэг эцэг эхийн төлөөлөл маань үлдсэн байна. За эцэг эхийн төлөөлөлөөс та бүхэндээ түрүүн танилцуулснаар Хулан Бүүбаатар гэсэн хоёр эцэг эх маань хүрэлцэн ирсэн байна. За ингээд та хоёроос асуултаа асууя. За
Хүүхдийг хэрхэн ер нь эерэг аргаар хүмүүжүүлэх вэ? Энэ талаар та хоёр минь санаа бодлоо хуваалцсан уу? Хүүхдийн хөгжил төлөвшөлт эцэг эхийн харилцаа чухал үүрэг гүйцэтгэдэг. Тийм хэрүүл маргаантай эсвэл тийм эцэг эхийн тийм зөрчилтэй айлын хүүхдүүд тэр үед болохоор тийм гимшсэн ухаарсан байдал гардаг гэсэн тэр түүний дараа хүмүүстэй эерэг харилцаа үүсгэх юм уу? Тэгээд өөрийгөө илэрхийлэх чадваргүй ууртай тийм уцаартай болдог. Тэгээд бид нар хүүхдийн хөгжилд хэрхэн яаж нөлөөлөх вэ гэхээр эерэг аргаар хөгжүүлэх вэ гэхээр хүүхдүүдийнхээ дүрсгүй тийм муу аашиг нь засаж залруулж талаас нь хүүхдтэйгээ ярилцах, хүүхдтэйгээ тийм сонголт хийх боломж олгох. Тэгээд гэр бүлийн тийм альва асуудлыг хүүхдтэй нуулгүй хэлэх. Тэгээд цагийг хамт өнгөрөөх тийм эерэг аргууд байна. Хүүхдийн тийм ямар ч болохгүй зүйл хийсэн тийм муу зүйл хийсэн тохиолдолд зодод загнах биш харин эерэг аргаар хүмүүжүүлэх нь чухал. Зодод загнуулснаар хүүхэд сайн зүйл олж авахгүй. Ирээдүйд амьдрал дээр гараад өөрсдөө хүүхдүүдийг ч гэсэн тэгж хүмүүжүүлэх байгахгүй. Тийм учраас эцэгчүүд бид хүүхдийнхээ хөгжилд анхаарч хүүхдүүдээ сонсож тэдэнд мөрөөдөж шийдвэр гаргах боломжийг байнга олгож авах хэрэгтэй. За одоо ингээд өнөөдрийн маань хэлэлцүүлэгт нэг хүндтэй зочин үлдсэн ирсэн байна. За энэ зочинг одоо бүгдээрээ урьж орж өвчээ. За энэ зочин маань юу гэхээр дорд их сургуулийн нийгмийн хүмүүнлэгийн салбарын багш Оюун эрдэнэ багш маань хүрэлцэн ирсэн байна. Бүгдээрээ хадуу хүн оюутнууд байгаах тийм. Олон улсын багш нарын 24 өдөр, Монголын багш нарын 52 өдрийн баярын мэндийг нийт үзэгчдийн өмнөөс зөвшөөрж байна. За бид энэ тангим таныг урьснаар би танаас нэг асуултыг тодруулах гэж ирсэн. За бид энэ хүүхдийн эрх хамгааллын асуудлыг чухал тооцох цаг үеийн ирсэн байна. Тийм ч учраас танаас энэ сэдвийнхээ хүрээнээс нэг асуултыг тодруулах хүссэн. За бид энэ асуудлыг хөндөж ярилцсанаар одоо ямар ач холбогдол, ямар үр дүнд хүрэх вэ? Энэ талаар таны бодол оюутнуудтай санал бодлоо хуваалцсан уу? Багш нарын эрхийн өдөрт хэлцүүлэг хийж аваад их баярлалаа. Тэгээд энэ асуудалд би хоёр байр сууриас хандаж хариулах нь зүйтэй байхаа гэж бодож байна. За нэгдүгээрт яг одоо энэ манай Дорнод их сургуулийн одоо үндсэн суур хөтөлбөр нь өөрөө багш мэргэжлийн хөтөлбөр байдаг. Тэр утгаар нь багшийн байр сууриас хандаж энэ асуултанд хариулъя. 2018 оны боловсрол соёлын тухайн спортын яамны сайдын одоо 2018 онд гарсан А476 тот одоо тушаалаар сургууль болгонд хүүхэд хамгааллын бодлогын үлгэрчилсэн одоо загварыг гаргаж түүнийг хэрэгжүүлэх юм тушаал гарсан байдаг. Тэгээд энэ тушаалын хүрээнд ерөнхийдөө хүүхдийн сурч байгаа, амьдарч байгаа, нийгмийн харилцаанд орж байгаа тэр бүхий л орчинд нь одоо тохиолдож болзошгүй тэр эрсдлээс урьдсан сэргийлэхэд асран хамгаалагч буюу эцэг эхчүүд за мөн одоо багш нар бол тодорхой үүргийг хүлээхээр бол заасан байт юм аа. Тийм учраас нэгд бодлогын одоо баримтч юм маань энэ байна те. За нөгөө талаас багш хүн бол мэдээж яг одоо хүүхдүүдийн албан ёсны асран хамгаалагч гэдэг утгаараа хүүхдийг хүчирхийлэл за магадгүй цаашлаад ярих юм бол сургуулийн орчинд бол байгаа үе тэнгийнхний хүчирхийлэл насан туршийн зүгээс үзүүлж байгаа дарамт шахалт те болон бусад нийгэм эдийн засгийн одоо энэ хүндрэл бэрхшээлтэй асуудлаас болж үүсэж байгаа нийгэм сэтгэл зүйн тэр бэрхшээлүүдийг нь шийдвэрлэхэд нь дэмжлэг тусалцаа үзүүлэх ёстой ийм чиг үүрэг бүхий мэргэжлийн хүмүүс байдаг юм аа. Тийм учраас энд бол багш бол та ирээдүйн багш болох гэж байгаа залуучууд маань одоо энэ салбарт ажиллаж байгаа сургууль хүмүүжүүлэгчд маань нэг талаасаа бодлогын баримтчийн хүрээнд бол хариуцлагатай ажиллах ёстой гэж харж байгаа. А нөгөө талаас
ээж хүний хувьд бас эмэгтэй хүний хувьд нийгмийн гишүүн гэдэг утгаараа харахад хүүхэд хамгааллын асуудал өнөөдөр үнэхээр одоо тулгымцсан асуудал болоод байна. Би танарт ганцхан тоо хэлмээр байна. 108 гэдэг хүүхдийн тусламжийн утсаагаа та бүхэн мэдж байгаа тийм. Тэгээ энэ утсанд 2018 онд одоо миний одоо харснаар 1500 дуудлага ирсэн байдаг. Тэ 2018 он 18 он дуусаагүй шүү дээ одоогор тий. Тэгэд 1000 одоо энэ олон дуудлага ирж ийн гэдэг бол хүүхдийн амьдарч байгаа орчин өөрөө аюулгүй баталгаагүй болсон байна гэдгийг харуулж байгаа. Манай хүн амын 30 орчим хувь нь энэ одоо эзэлж байгаа хүүхдүүд маань хамгийн түрүүнд насан туршидын зүгээс нийгэм тулгамдаад байгаа нийгмээс ирж байгаа энэ дарамт шахалтыг хэрхэн яаж шийдвэрлэх гэдэг арга замыг хайхтан л бид нар тэр хүүхдүүдэд туслах хэрэгтэй байгаа. Харамсалтай нь эцэгчүүд ч адилхан за одоо залуучууд өсвөр насны залуучууд ч адилхан мөн цаашлаад ярих юм бол мэргэжлийн хүмүүс маань энэ одоо хүчирхийллийг тасан зогсоохтой холбоотой урьдчилан сэргийлэх эсвэл одоо яг тэр асуудал тулгарсан үед нь түүнд хэрхэн яаж тусламж дэмжлэг үзүүлэх гэдэг арга зүй суралцаагүй байгаа нь энэ хүчирхийллийг хүүхдийн эсрэг хүчирхийл гаргахад бас нөлөөлөд байгаамаа. Тийм учраас одоо багш нар маань ирээдүйд багш болох залуучууд маань хүүхд хамгааллын чиглэлээр хууль эрх зүйн баримтчгүүд болоод онол арга зүйн одоо судалгаа шинжилгээний ажлуудаа танилцахаас гадна өөрсдөө ингэж оролцох хэрэгтэй байгаа. Би танад ганц зүйлийг хэлье. Би зөвхөн ерөнхий боловсролын сургуулийн түвшинд ярих гээд байна. Манай Дорнот аймгийн аймагт боловсрол соёлын шинжилгээ ухаан асбарт яам болон Дэлхийн банктай хамтарсан бага насны хүүхдийн хүчирхийлэлгүй орчинд дэмжих гэдэг төсөл одоо хэрэгжиж байгаа. 2020 он хүртэл хэрэгжих юм ба 2017 оноос. Тэгээд энэ төсөл бол манай Хэрлэн сумын 12 дугаар цэцэрлэг мөн хөлбөмбөр цэцэрлэг дээр энэ төсөл хэрэгжээд явж байгаа. Энэ төслийг хэрэгжүүлээд явж байхад надад ажиглагдсан юм юу байсан бэ гэхээр сургуулийн өмнөх боловсролын багш нар за мөн одоо бага боловсролын багш нар маань хүүхэд хамгааллын чиглэлийн мэдлэг, чадвар, туршлагыг маш сайн хуримтлуулах хэрэгтэй байна гэж би харсан байгаа. Тэр чухлаараа бид нар 2019 оноос эхлээд энэ аймгийнхаа бүх цэцэрлэгүүдийн багш нарт одоо энэ хүүхэд хамгааллын үндсэн ойлголтыг өгөх, за хүүхэд хамгааллын тухай сургалт мэдээллийг эцэг эхчүүдэд хэрхэн яаж зохион байгуулах гэдэг арга зүйд сургах ийм үйл ажиллагаанууд хийх гэж байгаа. Тэгээд Монголын багш нарын эрхийн өдөр ирээдүйд одоо бас хүүхдүүдийн төлөө маш их тулгамжийн асуудлыг сонгоо ярилцсан. Үнэхээр мэдрэмжтэй одоо мундаг залуучуудын та бүхэн амжилт хүсье. За баярлалаа та бүхэндээ. За одоо ингээд өнөөдөр ингээд Дорнот их сургуулийн 2 дугаар дамжааны оюутнууд өнөөдөр зэрэгтэлд маань ингээд хүрэлцэн ирсэн байна. За ингээд та бүхэн манай энд хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчдөөс асуулт авах, өөрсдөө хүссэн асуултаа асууно гэж хүсэж байна. За би асуултаа Өвөр Монголын ордод сарнаас зочин төлөөлөгчдөөс асуухыг хүслээ. Өнөөгийн байдлаар Өвөр Монгол оронд хүн бүрийн эрхийн талаар хүн болгон тэр зохих мэдлэгтэй байж чаддгүй. Энээс бол мэдлэг нь хомс байдгаасаа болоод хүүхдийн эрх зөрчигдөх асуудал гардаг. Ойлгохгүй. Захиад сууч. Өвөр Монгол орны хүн болгон одоо нөгөө хүүхдийн эрхийг хамгаалах талаар тийм зохих түвшний мэдлэгтэй байж чаддгүй. Мэдлэг нь хомс байдлаасаа болоод одоо юу гэдгийг хүүхдийн эрх зөрчигдөх асуудал гардаг. Миний өнөөдрийн судалсан арга зүй болохоор багшийн талаас өнөхөө эрх хамгааллыг судалсан болохоор яг багш болсон хүн болгон эрхийн хамгааллын мэдлэгийг эзэмсэн байсны суурин дээр багш болно. За элдвийн эрхийн хамгаалах суур мэдлэг дахиад элдвийн сургачийн эрх хамгааллыг заавал эзэмсэн байхгүй багш болох хэрэг хэмжээ байхгүй. Тийм учраас ийм нөхцөл байдал гарахгүй гэж бодож баярлалаа. Юуны өмнө өдрийн мэндийг хүргэе. За нүүбийн Монгол дахь суурин төлөөлөгч ууган цэцгээс асуух гэсэн юм аа. За хүүхдийн эрхийн тухай конвенц хүүхдийн эрхийг хэрхэн хамгаалдаг вэ? За тэгэхээр хүүхдийн эрхийн конвенц маань ерөөдөө хүүхдийн эрх хаан зөрчигдөж байна. Тэр газар хурц ажиллах ёстой. Тэгэхээр хүүхэд одоо эдлэх ёстой эрхийг нь бол заавал эдлүүлнэ гэсэн үг.
За тэгэхээр мэдээж ер нь бол эрхийг хангах чиглэлээр өмнөх жилүүдэд яг ямар үйл ажиллагаа явуулж байсан. За түүнтэйгээ харьцуулаад түрүү онд нь одоо яг ямар үр дагавар гарч ирсэн түүнийгээ харьцуулаад одоо илүү ахиц дэвшил гаргах талаас нь одоо ажилдаг гэсэн үг ерөөхдөө. Бүгдэнд энэ өдрийн мэндийн хүргэе. Тэгээд би эцэг эхээс нэг асуулт асуух гэсэн юм. Энэ болгоод эцэг эхчүүд хүүхдийн эрхийн хамгаалтын талаар мэдлэгээ хэрхэн олж авдаг вэ? Хүүхдийн эрхийн хамгаалалт гэхээр одоо эцэг эх нь бол тэр хүүхдийнхаа ирээдүйн одоо хойч үе одоо ирээдүйн боловсролт нь хамгийн их илүү мэдлэг олгодог хүмүүс нь ер нь бол гэр бүл гэдэг бол хүүхдийнхаа орчин нөхцөл одоо ирээдүйн өөрийнх нь сайн хүн болох тэр талд нь илүү ойлголт олгодог газар гэж үздэг. Хүүхд нь өөрөө эцэг эхээ дуурайж одоо эцэг эх нь ямар байдалтай одоо ямар нэгэн ядуу зүудэ амьдарчих юм бол тэрийг нь дуурайх ч гэдэм үү эцэг эх нь илүү дээр амьдралтай ямар нэгэн хүүхдтэй үлгэр дуурайлтай амьдардаг гэх юм уу тийм талаараа хүүхд нь одоо эцэг эхээ дуурайд юм л гэдэг гэж. Ингээд багш нарын төлөөлөл очирлээс асуухсан. Энэ болонгот нэг тэр бүр хүүхдийн эрх хамгааллын тухай ээж аав нь яг нэг одоо хүүхдийн эрх юм, хүүхдийн хамгаалал юм гэж зааж өгдөг. Тэгээ тийм учраас сургуулиас мэдээж мэдлэгээ өөрийнхөө эрх хамгааллын тухай мэдээж ойлгож авдаг. Тэгээд энийг нь хэдэн наснаас хэддүгээр ангиас нь эхлээд зааж өгдөм болоо. За асуултанд хариулъя. Тэгэхээр хүүхд бол яг бага ангид бол хүүхдийн эрхийн талаар судалдаггүй. Ахлах ангиас эхлээд хүүхдийн эрхийн талаар судалж үздэг гэж хичээлүүдээрээ судалдаг. За ингээд асуулт хариултын маань цаг дууссан байна. За нийт энд хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчтэй. За ингээд орон төгс сургуулийн нийт оюутнуудаа дахин баярлалаа. За альва нэгэн хэлэлцүүлэг, альва нэгэн яриа гэдэг үргэлж үр дүнтэй цаана ямарваа нэгэн үр дүн оршиж байдаг. За тэгээд өнөөдрийн хэлэлцүүлэгнээс бид хоёр ер нь хоорондоо ярилцаа, та бүхний хоорондоо ингээд ярилцсан ярианаас ингээд ойлгоод ингээд сонсоод байхад бол иймэрхүү шийдвэрт хүрч болох юм байна гэсэн тийм дүгнэлтэнд бид хоёр хүрч байна. За ингээд бид хоёрын ойлгосноор бол та бүхний ярианаас сонссноор бол ер нь бол энэ сургууль цэцэрлэгийн орчин тийм ээ. Хүүхдийн эрх хамгааллын асуудал чухал зүйл юм аа гэдгийг одоо энэ оюутнууд, энэ тур зүгсийн бүх хүмүүс тэ бусад одоо эцэг эхчүүд энэ хүмүүс маань хүүхдийн эрх хамгааллын асуудал чухал зүйл гэдгийг үзэл баримтлалаа болгох хэрэгтэй юм байна гэсэн ийм нэг шийдэлд хүрсэн байгаа. За дараагийн шийдэл маань болохоор хүүхдийн эрх хамгааллын талаар тийм тодорхой тогтсон мэдлэг ойлголцтой байж ээж энэ асуудалд оролцох цаг нь ирсэн юм болов уу тийм энэ талаар ойлголцтой байж бид нэр хүүхдийн эрх хамгааллын талаар одоо тийм мэдлэгтэй болсноор бид хүүхдийн эрх хамгааллын асуудалд оролцох хэрэгтэй болсон байна гэдгийг ийм нэг шийдэлд хүрж байна. За дараагийн гаргасан шийдэл маань бол юу вэ гэхээр одоо энэ бидний төлөөлөгч нар ингээд хүрэлцэн ирсэн байна. 8 мундаг залуучууд, мундаг хүмүүс ирсэн байна. Дэлхийн хүнч байна. Монголын нэр нүүр бүхий хүмүүс ирсэн байна. За тийм болохоор хамгийн сүүлийн шийдэл маань юу вэ гэхээр эцэг эх, багш, төрийн бус байгууллагууд тэгээ олон нийт маань ер нь хүүхдийн эрхийг хамгаалахдаа хамтран ажиллая. Хоорондоо нэгт холбоотой, хоорондоо уялдаа холбоотой альва нэгэн асуудлыг шийдвэрэхдээ хоорондоо ярилцаж ингэж хүүхдийнхаа эрхийг хамгаалъя. Олонний хүч олонгүй далай гэдэгтээ хүн бүхэн маргадаг учраас яг иймэрхүү шийдлүүдийг гаргаж ирлээ. Ингээд та бүхэндээ баярлалаа. За ингээд хэлэлцүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. За нийт зочдтой болон төлөөлөгчтэй дахин баярлалснаа илэрхийлж байна. За ингээд баярлалаа. За ингээд ерөөдөө надтай хамтран хөтлөсөн жаргал туяада баярлалаа. За ингээд нийт асуулт асуусан үзэгчид болон энэ талаар
хүмүүст мэдээлэл хүргэсэн, урагдаж ирсэн зочид та бүхэндээ маш их баярлалаа. Амьдралтай аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За ингээд оюутнуудтай их баярлалаа. Тэгээд энэ хүүхдийн эрх хамгааллын талаар бас нэлээд өндөр ойлголттой байсан баг. Тэгээд багш болох оюутнууд учраас та нар минь одоо та нарын бүр үзэл баримтлал дотор чинь ясмахан дотор чинь хүүхдийн эрх хамгаалал их чухал шүү. Тэ би хүүхдийн эрх хамгааллыг одоо тэр орчныг бүрдүүлдэг хүн. Би хүүхдийн эрх хамгаалалт одоо би хамгийн чухал үүрэгтэй хүн, тийм ээ? Би гэр бүлдээ нийгмийнхээ орчинд, сургууль цэцэрлэгийнхээ орчинд, тийм ээ? Эцэг эхчүүдийнхээ дунд, хүмүүс дунд би энэ хүүхдийн эрх хамгааллын талаар биний одоо хэлэх үг, тийм ээ? Миний одоо тэнд оролцоо чухал гэдгийг хүн болгон мэдэж авсан баха. Тэгээ хүүхдийн эрх хамгаалал өнөөдөр ямар тунхагтай явдгийг, энэ одоо ямар ач холбогдолтой юунаас болсон ингээд тодорхой хэмжээгээр одоо бүгдээрээ мэдэж авсан байх. За нөгөө талаар гэвэл одоо энэ хилцүүлэг хичээл бүх хүмүүс сэтгэл гаргаж тийм ээ маш амжилттай сайхан оролцсон гэж багш нь итгэж байна, найдаж байна. Тэгээ бичлэгийг харна тийм ээ. За их энэ хичээл маань өөрөө одоо үр дүнтэй хичээл болсон гэдэгт итгэлтэй байна. Тэгээд одоо оюутнуудынхаа сэтгэлдлийг сонсноо. Өөрөөр хэлбэл хүүхдийн эрх гэж ямар байдаг багш хүн гэдэг хүүхдээ хайрлах, хүүхдийн эрхийг ойлгож, хүүхдийн эрх талаар сайн мэддэг байх ёстой гэдгийг ойлгож авлаа. Энэ хичээл одоо ярилцлага талаасаа гэх юм бол одоо хүмүүс одоо нэр хүнтэй одоо хүмүүсийг урьж авчираад ингээд ярилцаж байгаа нь аюу таалагдлаа. Тэгээ бас нэмэлтээр нөгөө багш орж ирсэн шүү дээ. Тэр нь маш их таалагдсан. Тэгээ маш их нэмэлт мэдээлэл өгсөн. Баярлалаа. Ерөнхийдөө бол багш нар аягүй сайн бэлдсэн байна. Тий. Маш сайн гоё зохион байгуулалт сайтай. Тэгээд урьж оролцуулж байгаа хүмүүс маань ч гэсэн маш сайн байлаа. Тэгээд хоёр хөтлөгчдөө тэгээд зохион байгуулсан бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд бид нарт бас багч олон мэдлэгийг хүүхдийн эрхийн хамгааллын талаар мэдлэг мэдээлэл өгч чадсан гэж бодож байна. За баярлалаа. Юуны өмнө хоёр хөтлөгчтэй бас маш их баярлалаа гэж хэлээ. Айгүй их сэтгэл гаргаж ажиллаж исэн. Тэгээд зочин төлөөлөгчдөө одоо бүх нийт оюутнуудтай сурлагын урлагтанд амжилт хүсье. За тэгээд энэ хилцүүлгийн үр дүн гэх юм бол би нэг юм ажиглалаа л та хүн болгон энэ хүүхдийн эрх хамгааллын талаар маш их мэдлэгтэй байх хэрэгтэй байна. Тэгжээж бүгд одоо хүүхдийн эрхийг хамгаалж тэ хүүхдийг хэрхэн яаж хамгаалах талаар одоо зохих мэдлэгтэй болж чадах юм байна гэдгийг бас харлаа. За тэгээд баярлаа. Миний өнөөдрийн хичээлийг манай тэндээ болохоор ийм хичээлийг оролцож үзээгүй учраас би амар сандарсан. Гэхдээ бас энэ олон мэдээлэл хүргэсэн та бүхнээс бас би өөрийн гэсэн хувьдаа Монгол улсын эрх хамгааллын тухай ямар хэрэг юм байх юм байна. Манай улстай ямар ондоо талах байх юм байна гэсний олж харсан. Дахиад нөгөө ундрмаа багшаас бас мэдээлэл олж авсан. 18 он 17 онд л хүүхдийн хуул гарч байгаа юм байна гэж бодож олсон байна. Өмнө нь бас ягаад энийг хэрэгжүүлээгүй юм байна. Ийм бас 21 дугаар зуунд орсон байхад хүүхдтэй ягаад өнөө дөнгөж сайхан ийм хуул гарсан байгаа юм байна гэж бодсон байна. Эргээд надаас асуусан асуултанд бас би өөрөө ханам сайн хариулж чадсан мүү үгүй өөртөө итгэлгүй байж байна. Дахиад бас нөгөө эцэг эхийн төлөөлийн эхийн талаар хариулсан асуултанд би яг ойлгоогүй. Жохон асуултыг яг нөгөө тийш хариулсан шиг болсон. Тэгээд би илүү сайн болсон бол бас бид бүхэнд бас илүү үр дүнтэй байх гэж бодож байна. Баярлалаа. Өнөөдрийн хилцүүлгээс бол маш олон зүйлийг би өөрөө ч гэсэн ер нь бол мэдэж авлаа. За ингээд бид нар өдөр тутамдаа нэх ажиглаад анзаараад байдгүй. Ер нь бол тэр хүүхдийн эрх зүй одоо хүүхдийн талаар одоо тэр тодорхой мэдлгүүдийг сая бидний ярьсан зүйлээс бас бүгдээрээ олж авсан байх. Тэгээд энэ үйл ажиллагаандаас манай багш нар маань бүгд идэвхтэй оролцлоо. Баярлалаа гэж хэлье. Энэхүү ингээд хилцүүгийг ингээд бэлдэж явуулсан те хамтарч ажилласан маань бол мэдээж хэрэг манай жаргал туяа миний хамтрагч. За тэгээд энэ хүү хэлцүүлгийг бэлдэж байхад бол бид хоёр маш олон зүйлийг ойлгож авсан. Монгол улсад ер нь хүүхдийн эрх хамгааллын талаар хууль бол аюул тийм дутмаг байсан юм байна. Хүүхдийн эрхийг хамгаалах ер нь тал дээр аюул тийм дэлхийн олон улс орнуудаас жоохон муу байсан юм байна гэдгийг ойлгож авсан. Тэгээд дээрэс нь бид хоёр маш олон судалгаа, шинжилгээнүүдийг
хийсэн ном сэтгүүлийн тентээс ингээд харж үзсэн. Тэгээд энэхүү хэлэлцүүлгийг бэлдэх ингээд танхим тэгээд одоо энэ зочид төлөөлөгчд ингээд дүр тоглосон хүмүүст нь бүгднтэй туулж харьцаас те энэхүү хэлэлцүүлгийг нэг өөрийнхөө чинээнд те өөрсдийнхөө ингээд хэмжээнд нэг сайхан бэлдээд явуулчих юмсан те хэлэлцүүлэг гэж ер нь ямар хуу юм байдгийг оюутнуудаа таниулаад мэдүүлчих юмсан. Тэр дундаа хэлэлцүүлгийн маань зорилго бол хүүхдийн эрх хамгааллын талаар бид нар заавалчгүй мэдэх ёстой маа гэсэн ийм үзэл сурталыг хүн болгонд суулгачих юмсан гэсэн иймэрхүү сэтгэлээр ажилласан. Тэгээд бид хоёр 7 хоногийн хугацаанд энэ хүү хэлэлцүүлэгт бэлдсэн маш их хөлс хүч, маш их энергийг зарцуулсан. Тэгээд энэ бүхнийхээ ард гарсандаа маш их баяртай байгаа. Ингээд хамтран оюутны таарсан байгууллагын хамгаас баяртай байлаа. За бүгдэнд нь хүрэлцэн ирсэн явдал би бол маш их баяртай байна. За би бол өчигдөр ингээд бодоод маргааш хэлэлцүүлэх гэхэндээ гэж бодохоор за хүүхдүүд маань хэрэг хамрагдах бол гэдэг би бүр үнэхээр санаа зовж исэн. Тэгээд ерөнхийдөө бол юм доо маань хажууд битгий дандаа юм ярьж л да гэж бүр хажууд байна ингээ яриадсан болохоор юм доодоос маш их баярлаа. Сэтгэлийн дэм хайрсан явдал. Тэгээ багштаа маш их баярлаа. Тэгээ миний саналыг хүлээж авч намайг ийм одоо хэлэлцүүлгийг удирдан зохион байгуулахад одоо урьд чиглүүлсэн багштаа маш их баярлаа. Тэгээд багш нарын баярын мэндийг дахин хүргье. Тэгээд нийт ангийнхаа оюутнууд, за нөгөө анги курсын оюутнуудтай маш их баярлалаа. За мөн тэгээд нандигчтай маш их баярлалаа. Маш их сэтгэл гаргасан байлаа. Бүр аягүй өөрхөн нөгөө битэр нүн нандигчтай уулзах гэж юусэн очиагүй л дээ. Тэгээд ангаарсан шахаасан чи өөрхөн бүр өөрөө гарч ирээд би ийм сэдвийн хөрөөр ийм бэлдсэн гэд. Энд чинь бол хүний сэтгэл байхгүй. Угаасаа ингэ сэтгэл гаргаж яж аливаа зүйл сэтгэл гаргасан зүйл үр дүнд хүрдэг учраас бид нар ийм сайхан үр дүнд хүрсэн явдалтай маш их баяртай байна. Миний зүгээс бол үнэхээр их оюутнуудаа за хамтарч ажилласан найз нөхөдтэй үнэхээр их маш их баярлалаа гэдгээ энэ даршлам хэдэн зүйтэй бодоо гэж бодсон. За тэгээд ингээд хэлэлцүүлэгний багийн хамт олон те. За тэгээд нарын албаны бичлэг хийж байгаа хүмүүс те. Тэгээд манай багш байна. Тэгээд өөр ингээд бусад оюутнууд бит хоёрт маш их тусалцаа үзүүлсэн шүү. За тэгээд мөн нэг хүнийг мартахын аргагүй нэг хүн байна. Энэ бол мэдээж хэрэг бидний хэлэлцүүлэгт оролцсон оюун эрдэнэ багштай бид нар дахин нэг баяр хүргэх ёстой юм болоо те. Багшгүй гэдгээд альва нэг оюутан альва суралцагчийг ингээд чиглүүлж өдөрт зөв замаар зааж явдаг учраас багшгүй гэдэг өөрөө хамгийн агуу хүн байдаг. За тэгээд Дэлхийн багш нарын 24 дахь өдөр, Монголын багш нарын 52 дахь өдрийг энд одоо багш мэргэжлээ сурцж байгаа болон Дэлхийн Монголын бүх багш нартаа хүргэж байна. За тэгээд хэлэлцүүлэг маань явж дууслаа. Тэгэхээр бид нар альва ажил хийвэл одоо тэрнийхээ үр дүнг үнэлэх ёстой. Тэгэхээр бид нар бичлэгээ үзэж байгаад энэ 8 зочин маань юу ярив, ямар хэмжээнд бэлдэж ирсэн гэдгийг чи үнэлт өгнө. Яг тэгвэл бид нар чухал ажил хийж байгаа, уншиж бэлтгэх ёстой тий. Тэр бэлтгэлийг харна. За тэгээд оролцогчд маань хэр идэвхтэй сайн оролцож байна, асуултыг яаж тавьж байна тий. Их анхаарал одоо юу ямар байна. За хоёр багшийн одоо тэр хөтлөлт, чиглүүлэлт ямар байна гэд бүх юмаа хэдүүлээ бичлэгээ үзэж хагаад энэ дээрээ хэдүүлээ дахин ярилцсанаа. Энэ дээрээ үнэлгээд дүгнэлт өгнөө. Тийм болохоор энэ зүгээр шоу маягаар нэг тоглоод өнгөрч байгаа биш. Хүүхдийн эрх хамгаалал гэдэг бүлэг сэдвийг бид нар одоо өөрөөсөө яг энэ одоо дүрд тоглох хэлэлцүүлэг маягаар ингэж өнөөдөр энэ хичээлийг хөтлж явуулсан. Магадгүй та нар багш болоод очисон хойно багш нар дотроо ч юм уу, хүүхдүүд дотроо ч юм уу, эцэг эхчүүд хамтарсан ч юм уу, эцэг эхчүүд дотроо ч юм уу, ийм хэлэлцүүлгийн үйл ажиллагааг зохион байгуулахад бас өөрсдөө санаа оноо авах зүйл болж очисон байхаа гэж баярлж байна. Тэгээд ерөнхийдөө энэ зочин 8 хүн бол хүүхдийн эрх хамгааллын талаар та нарт хамгийн чухал мэдээллүүдийг өгөх ёстой хүмүүс байсан. Тэр мэдээллүүд яаж очисон бэ? Тэр мэдээллийг нь авсны үндсэн дээр та нар нэг ямар баримжаа, тийм ээ, мэдлэг ойлголтод ингээд тэлсэн бэ гэдгийг бүгдээрээ одоо хэлэлцүүлгээ үзэхдээ харъя. Тэгээ бүгдээрэнд нь их баярлалаа.